За баярлалаа. За давхцуулахгүйгээр нэг хоёр асуулт асууя. Асуух чагаа зөвлөлүүдийг гишүүд нэлээ асуучлаа. За засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт авлига албан тушаалын хэрэгээр яаж шийтгүүлсэн этгээдийг дахин төрийн албан томилохгүй байх эрх зүйн орчин бүрдүүлнэ гэж заасан. Энэ одоо өнөөдрийн хөтөлбөрөөс би бол хайгаад болохгүй юм байна л та. Үндэсний хөтөлбөр ш. Тэнь ягаа хацагдчих ва. Энийг уялдуулах ёстой юм шүү. Энэ талаар хариулт өгөөч ээ гэж. За. Хоёрдугаарт авилгад илүү өртсөн салбарууд гэдгийг ямар салбаруудыг хэлж байгаа юм бол өртөх магадлалтай салбар гэж. Тэгэхээр энэ дээр одоо яг ямар салбарууд авилгад илүү өртөх магадлалтай салбар юм бэ? За ийм хоёр асуулт байна. Баярлалаа. За 80 дугаар микрофон асуултанд хариулъя. Ажлын хэсэг. Дараална. За Гамбатар гүшин асуултанд хариулъя. Таны хэлдэг нь засгийн газрын мөрийн хөтөлбөрийн 5-ын 4-ын 3 дээр авлигын гэмтрэгт ял шитгэгдсэн өмнө төрийн албан дахин ажиллахгүй гэсэн заалт байгаа. Энэ бол хөтөлбөр тусагдсан явж байгаа сайн ажлын хэсгийн хүрээнд хууль эрх зүйн орчны нэг бүлэг хасагдаа зарим өөрчлөлт орсон тэн тунд одоо хасагдсан байна. Энийг залшгүй тусах гэж үзвэл тусах. Тэн тусахад тусгаад оруулчихъя гэж ажлын хэсгээр бас ингэж үзэж байна. За авлигын эрсдэлтэй салбар гэдгийн тухайд бол түрүүн хэн зөвхөн гишүүнч асуугаад байсан дотоодын үнэлдэг байгууллага байна уу гэж. Манай өөрсдөө иргэний нийгмийн байгууллагын оролцоотой дотоодынхаа авлигын одоо индекс тодорхойлж гаргадаг. Ингээд энэ дээр хамгийн их авлигын гомдолтой юутай байгаа гэдээ ингээд энэ салбаруудад үнэлгээ өгдөг. Тэгээд энэ дээр бол одоо жишээлбэл энэ 15 оны байдлаар ямар байгууллага байна вэ гэхээр барилга хот байгуулалтын яам 65.8 оноогоор одоо хамгийн их эрсдэлтэй, хоёрт нь эрүүл мэндийн яам, гуравт нь зам тээврийн яам, дөрөвт нь байгаль орчин ногоон хөгжил, аюул жуулчлалын яам. За тавд нь хүн амын хөгжил, нийгмийн хамгааллын яам гэсэн ийм таван байгууллагууд байх шигтэй. Аймагуудаас ихэд олон агентлагуудын дотор мэрэгжлийн ялтын ерөнхий газар 67.3-аар одоо тэргүүлж яхад хоёрт нь ашигт малтмлын газар, гуравт нь гайлийн ерөнхий газар, дөрөвт нь татварын ерөнхий газар гэх мэтлэнгэр ийм эрсдэлтэй үнэлгээнд орсон газрууд байгаа юм. За ингээд аймагуудыг үзэхэд Баян Улгийн аймаг 65.5 байж яхад одоо Завхан аймаг хоёрт нь, гуравт нь Дунд говь, дөрөвт нь Өмнө говь гэдэг. Энэ бол нэг ашигт малтмалтай холбогдлолтой улуурхан чиглэлийн интервенаас авилгалттай холбогдлолтой асуудлууд их байна гэсэн ийм судалгаануудаар үнэлэгддэг юм аа. Тэгэхээр энэ салбаруудаа ингээд улаанаар одоо тэргүүнд бичигдсэн салбаруудад үйл ажиллагаагаа одоо сайжруулах тал дээр нь хамтарч ажиллаж байгаа. Оюун чимэг.